За, Шан хотын сая Terracotta Warriors-ыг үзчихэд одоо тэгээ замдаа Хуачингонг гэдэг алдартай халуун аршааны парк дээр ирсэн байна. За, энэ бол бүр бараг 3000 жилийн түүхтэй. Ингээ халуун аршаануудтай, хамгийн гол нь хятадын Тан гүрэн болон Тан, Мин, Чин гээд гүрнүүдийн хаадууд энд ирж халуун аршаанд өвөлдөө ирж халуун эмчилгээний аршаанд ордог газар байсан юм байна. Тун алдартай. За, түүхэндээ бол гурван зүйлээр, өнөөдөр хүртэл түүхэндээ гурван зүйлээр нэлээд алдартай. За, өөрөө бол энэ хавьдын байгаль болоод ус, цэвэр ус, энэ халуун аршаанаар алдартайгаас гадна түүхэнд мөнхөрсөн гурван зүйл байдаг юм байна. За, үүний нэгдүгээрт бол одоо дөрөвний Terracotta Warriors-ын үед Чиншухуа Хуанди буюу одоо Чиншухуа хаан ирж энд анхны барилгыг барьж, анхны суурьшмал босгон байгуулж халуун аршааныг ашиглаж байсан юм байна. Тэрүүгээр ингээ алдартай юм байна. Тэр нь болохоор манай эртний өмнөх 210-аас 240 он шүү дээ. А тэгээд манай эртний 600-аас 700, 800 оны үед болохоор алдарсан энд нэг Танцонг гэдэг хаан байсан юм. За, Танцонг хаан юугаар алдартай гэхээр энд өөрийн хятадын түүхэнд алдарсан дөрвөн үзэсгэлэнт хатны нэг Гүфэй хатандаа зориулж энэ халуун аршааныг бас нэлээд өргөжүүлж барьж өргөтгсөн юм байна. 6000 ажилтнтай 1000 гаруй байрлал байшин барьсан юм байна. За, тэгээд тэр Гүфэй хат нь бас нэлээд түүхэндээ нэлээд гунигтай болоод үнэн чайрын бас түүх болж үлдсэн юм байна. Яагаад гунигтай вэ гэхээр түүний одоо гэр бүлийнхэн төрийг хэрэглэх маш их оролцож, авилга гээл авахулаар нэлээд их улсынхаа хөгжилд саад болж байсныг ард түмэн хүч бослог гаргаж, түүнийг бол хороох хэрэгтэй хэмээн бослог гаргаж ирсэн юм байна. За, тэгээд хаан хатныгаа оргож зугатаалгасан боловч замдаа амиа хорлсон юм уу, хорлуулсан юм уу гэдгээр ингээд амиа алдсан юм байна. За, тэрийг бодож, насан туршдаа бодож харамссан юм түүх байдаг юм байна. За, тэрний тухай нэлээд одоо эртний хятадын домог зохиол, эртний ном сударт гардаг юм байна, бичсэн байдаг юм байна. Дараагийн 3 дахь түүхэнд алдарсан газар бол энд нөгөө мань Чанкаши өөрийнхөө аримтай ил байсан юм байна. 1936 онд. За, тэгээд түүнийг цэргүүд нь өөрсдөө генерал бариад, Чанкашига бариад яах вэ гэхээр тэр үеийн Японы эсрэг хамтран тэмцъя гэд тэгээ шахах шаардаад тэгээ Чанкашигийн удирдлагын дор Японы эсрэг хятадын ардууд болоод цэргүүд Японы эсрэг тэмцэж түүхэнд нэлээд том эргэлт болсон. Иймэрхүү алдартай газар байдаг юм байна. За, зөвхөн парк гэвэл үнэхээр гайхалтай. Энэ уснууд бүгд ногоон. Сая бас халуун аршаанд гараад орж үзсэн. Үтсэн нүрээ угаасан. Бүгд ногоон, бүгдээрээ халуун гэсэн үг. За, ийм байна. 游客可以乘坐观光车直达兵舰亭，往返20元一位，由此购票。上山参观的游客可以乘坐观光车。 За, энэ өндөр болох орой дээр ингээ гардаг. Cable car юм байна. 所以说，人活这个世界上很不容易，你能平平安安的走完你这一生，已经非常非常不容易。 За, түрүүнд ярьсан түүхүүдийн зургууд байна.